За сайн байцгаана уу арилжаа сонирхогч залуучуудаа. За манай Sirius FX Forex хамт олонний минь зүгээс хийгддэг 7 хоног бүрийн зах зээлийн шинжилгээ буюу market overview маань өнөөдрөөс эхлэн YouTube дээр паблик байдлаар явахаар болсныг дуулахад таатай. За тэгээд бид нар бол 7 хоног болгон ерөөхдөө зах зээлийн шинжилгээ эх 7 хоногийн төлөвлөгөө энэ сарын шинжилгээ төлөвлөгөөг гаргадаг. За өнөөдрөөс ерөөхдөө YouTube дээр паблик байдлаар зах зээлийн шинжилгээ маань хийгдэхэр болсон байгаа. За яагаад вэ гэхээр манай community үйл ажиллагаа ерөөхдөө олон нийтэд нээлттэйгээр явагдахаар болсон байгаа. Энэ маань нэгсэндээ ямар нэгэн байдлаар community-д нэгтгэхэд төлбөр төлөх шаардлагагүйгээр зөвхөн Vantage Broker дээр манай линкээр ерөөхдөө бүртгэгдээ үсгээд за даншаа багтаа $100 сэнгэлсэн байхад за манай community-д нэгдээд тэнд байгаа бүх хичээл хамт олон болон багш нартайгаа зөвлөлтөд хамт харилцаанд ороод явах бүрэн боломж олцоог бид нэр бий болгож байгаа гэсэн үг. За тэгэхээр үнийг дуулгахад таатай байна. За тэгээд өнөөдөр 2025 оны 7 сарын 6-ны өдөр за буюу бүтэн сая өдөр байна. За тэгэхээр хэдүүлээ эх 7 хоногийн шинжилгээ болон ирээдүйн энэ сарын хөдөлгөөн энэ бүхний талаар ерөнхийдөө шинжилгээ анализыг хийцгээе. За ерөнхийдөө болвол за манай community-гийнхэн болвол ер нь бол хослууд дээр бол нээлттэй. Ер нь бүгдэн дээр нарилж байгаа хийгээд явдаг хүмүүс бол байгаа. За миний хувьд гэх юм бол за мэдээж gold дээр арилждаг. За мөн pound yen дээр бас арилжаа хийдэг байгаа. За Bitcoin, Nasdaq ерөнхийдөө энэ дөрвөн хослол дээр ер нь бол голчилж бол арилжаа хийдэг. За мэдээж үүн дээр миний одоо ихэнх арилждаг хослол гэх юм бол алт болон Nasdaq дээр би ерөнхийдөө төлхөө арилжаануудыг бол нийтдэг. За тэгэхээр ерөнхийдөө юутач долларын индексээс эхлэе гэж бодож байна. За 5 цагийн хөдөлгөөн бол ерөнхий аптрend бол явж байгааг бол бүгдээрээ харж байгаа хэ. За одоо бол нэг аптрендийн ерөнхийдөө хөдөлгөөнтэй бол явж байгаа. За ер нь бол өмнөх lower high low руу бол нэлээд төхөөд ирж байгаа. За бүгд хугацааны 5 цагийн хөдөлгөөн гэх юм бол all time high цэг маань бол энэчээ байж байна. Тэ 1984 онд тогтчихсэн. За ёроол гэх юм бол энд байж байгаа. За тэгэхээр нэгсэндээ манайх бол манай арга барил бол ханшийн бүсээс үсгийн хооронд шилждэг гэдэг философин дээр үндэслэж ерөнхийдөө candle-ийн давтамжийг барьж арилждаг байгаа. За тэгэхээр долларын индекс ерөнхийдөө ханшийн бүс бол за нээлтийн цэг бол энд гэдэг маань ерөнхийдөө яг бүх цаг үеийн ханш бол энэ бүс дотор явж байгаа. За мөн одоо true zone price гэж одоо бид нар нэрлэдэг. Ерөнхий бол голын цэг байгаад идэг. Тэр ерөнхийдөө ханшийн нээлт бол энд явсан. Тэгэхээр том цаг урт хугацааны буюу одоо бүх цаг үеийн ханшийн бодит дүн бол энд байсан гэсэн үг. 1119 буюу тийм ерөнхийдөө 120 гэж хэлж болохоор. За тэгэхээр энэ ч юу болсон бэ? Тэгэхээр ханшийн бүс бол ер нь бол үндсэн ханших одоо цагаа задлуул гэсэн үг шүү дээ бүх цаг үеэс. Ерөнхийдөө ханшийн бүс бол энд байсан. За мэдээж үүний дараа бол дээшээ ханшийн бүс бол шилжээд удаан тогтч чадаагүй буцаад доошоо унсан байж байгаа. За үүний дараа за энэ үндсэн ханшийн бүсээ тэмдэглэжээ. За ерөнхийдөө бүс одоо доод хэсэгтээ явж байгаа гэсэн үг. За дээшээгээ нэг шалгаж орж иж бүс тогтоод за тэгээд доор очиж буцаж унж тогтож бүс ерөнхийдөө доошоо гараад жоохон тэлж өгсөн байгаа юм да. За одоо нэг гэсэндөө дээшээгээ дахиж гарч ирчээд ерөнхийдөө эн чинь одоо үргэлжлээд энд ханшийн бүс бол одоо энд тогтож байгаа 5 цагаараа. За энэчнээс доошоо унах уу эсвэл дээшээгээ өсч гарч ирэх үү гэдэг зүйл. Эсвэл энэ голын цэгийг буюу 120 гэдэг ханш болон энэ өмнөх энэ оройг дахиж шалгах уу гэдэг ерөнхийдөө бүсдэр бол явж байгаа гэсэн үг. За одоо цагаа задлаад ерөнхийд нь харах юм бол
За энд юу болж байгаа гэхээр за ерөнхийдөө бол том цагийн бүс бол одоо энд явж байгаа гэж хэлж болно. За үүн дээр бол бид нар бүсийн шинж чанарын талаар хичээд үздэг байгаа. За бүст бол яг орой ороолыг тогтоож өгдөг тийм зүйл байдаг. За энэ бүс дотроо хэлүүлээ. Задлаад харъя. Задлаад харуул энэ дотор энэ бүс байгаад дээшээгээ шилжиж орж ирсэн байна. Харж байна те. Ханшийн бүс ийшээгээ шилжиж орж ирсэн байна. За нэгсэндээ энд байсан ханш ийшээгээ шилжиж орж ирээд за одоо ерөнхийдөө бүсээ задлаад доош явж байгаа гэсэн үг. За энэ маань өөрөө юу гэсэн үг юм бэ гэхээр энд байгаа бүс маань ерөнхийдөө дахиад доошоо ийшээгээ шилжиж орж ирж гинүү гэдэг. Ерөнхийдөө биднэрт бол дүр зургийг үзүүлж өгч байгаа. За манайхны хувьд бол ерөнхийдөө энэ оны эхнээс хойш за доллар ерөнхийдөө энэ цэгээс ер нь бол одоо доошоо унана гэдэг таамгийг бол гаргасан. За тэрнийхээ дагуу ерөнхийдөө долларын уналт алтны өсөлтийг бол маш гоё барьж явсаар ирсэн. За одоо бол ерөнхийдөө үргэлжлээд бол унана. За унахдаа бидний таамаг бол за ер нь бол нэг 93 94 хавцаа ер нь бол доошоо орж ирнэ гэдэг таамаг байна. Тэгэхээр ерөнхийдөө эндээс бас юу гэж харж болох вэ гэхээр алтны хувьд бас өсөлтийг үзүүлэх болоо гэсэн таамаг байгаа гэсэн үг. За мөн одоо non-farm болон unemployment-ийн мэдээ гарсан. За тэр үеэр өнгөрсөн 4 дахь өдөр юу болсон бэ гэхээр за мэдээч доллар чангарсан байгаа, маш сайн гарсан. За хоёр мэдээ хоёулаа ерөнхийдөө долларт ашигтай гарсан учраас нэлээд өсөлтийг үзүүлсэн ч бүс бол ерөнхийдөө нэлээд дээр бол очиж тогтоогүй. За мэдээ гарахаас өмнө ямар байсныг хэдүүлээ харцгаая те. Ханшийн бүс бол баг цаг дээр бол энд тогтож явсан байна те. За дээшээ ерөнхийдөө ханшийн бүс шилжиж орж ирэхдээ ер нь бол дээр бол очиж тогтоогүй. За ер нь бол доошоогоо тогтсон байгааг бол харж байна те. Нэлээд тэгэхээр ерөнхийдөө энэ өсөлт бол яг нэг тийм бодиттой шилжүүлэлт одоо ханшийг бол маш дээш нь бол шилжүүлж гаргаж өгч чадаагүй гэсэн. Хэрвээ ханшийн бүс ер нь бол дээш нь нэлээд өндөр хүчтэй шилжүүлж бүс тогтож чадсан бол за үргэлжлээд долларын хувьд ерөнхийдөө буцаад автрын рүүгээ орох тиймэрхүү ерөнхийдөө чиглэлийн чиг хандлагыг бол бидэрт өгөх байсан. Миний хувьд ерөнхийдөө ханшийн бүс нэлээд дээш тогтож гарч чадаагүй. Мөн дээрэс нь өнгөрсөн 5 дахь дахиад энд байгаа бүс маань өөрөө доошоогоо шилжиж орж өгсөн байна. За мөн дээрэс нь ер нь бол энэ бүс бол шилжсэн бүсийн оройг бол ерөнхийдөө шалгаад за rejection авч харагдаж байна. Тэгсэн чинь ерөнхийдөө бол тренд бол доошоогоо байгаад байгаа. Дээшээгээ явах биднэрт бол баталгаа өгөө. Тэгэхээр ер нь бол миний зүгээс бол ерөнхийдөө доллар индексийг бол дахиад доошоогоо явна гэсэн төлөвлөгөөг бол гаргаад байгаа. За тэгэхээр ерөнхийдөө доошоогоо ерөнхийдөө ер нь бол хэд хүртэл ер нь явах одоо боломжтой өндөр магадaltaй гэх юм бол 94 гэдэг ханш руу ер нь бол доллар ороод ирэх байх гэсэн тиймэрхүү таамаглалтай байна. За үүнтэй холбоотойгоор алтан дээр хэдүүлээ шинжилгээ хийх юм бол за ер нь бол одоо Трамп хийж байгаа үйл ажиллагаа ч юм уу те худалдааны бодлого, тариф, geopolitik маш олон зүйлсийг хийж байгаа. За дайнтай холбоотой юмнууд ч байгаа. За ер нь бол дайныг зөвшөөрөх тал руу маш хүчтэй ажиллаж байгаа те. За мэдээж доллар бол алт бол уучлаарай автрендийн хөдөлгөөн маш агрессив автрend бол явж байгаа тийм. Зураглалыг харах юм бол одоо өсөлт нь бол маш эрчимтэй өсөлтийг бол үзүүлж байгаа. За бидний хувьд бол юу гэж 3450 гэдэг ханш руу бол очно гэд. За эндээс бол buy entry нээгээд 3450 гэдэг ханш дээр бол авсан. Ерөнхийдөө бол яг 3450 дээр очоод за буцаад ханшийн бүс бол энд тогтож өгч байгаа гэсэн үг. За энд байсан бүс том цагаар ерөнхийдөө энэ бүс рүү ерөнхийдөө шилжиж орж ирсэн гэсэн үг. За тэгэхээр ер нь бол ханшийн бүс одоо бол тогтчихсон байж байгаа. За энэ том цагийн бүс дээр одоо юу болж байгаа гэхээр за ер нь бол энд байсан бүс дээшээгээ шилжиж орж иж тогтоод за одоо доошоо шилжих хөдөлгөөнийг бол ер нь хийгээд гэхдээ бүсийн хөдөлгөөн бол яваа дууссан доошоо хөдөлгөөн бол за энэ чинээс ерөнхийдөө юу ажиллаж болох вэ гэхээр том цаг болон дунд цаг дээр юм харагдахгүй учраас цагаа ерөнхийдөө багасгаад бага цагууд руу нэлээд төлгөө харахад бол болно. За тэгэхээр ерөнхийдөө бол сүүлд байсан ханшийн бүс ер нь бол дээшээ шилжээд дээр очиод бол тогтчихсон байгаа. За мөн мэдээний нөлөөгөөр за одоо бүр бага цагийн бүсийг харах юм бол за энд байсан бүс ерөнхийдөө бол
доошоо одоо шилжээд ороод ирчихсэн байгааг бол та бүхэн харж байгаа хэрэг. За одоогоор биднэрт ерөнхийдөө ямар нэгэн байдлаар бүс хаашаа явах вэ гэдэг шилжүүлэлт бол тодорхойгүй байж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө биднэрт энэ эх 7 хоногс ер нь энэ сарда ер нь юу гэж хэлж болох вэ гэхээр за хэдүүлээ юуг харж болно? Сарын кандлийн одоо хэмжээг бол харж болно те. За сарын кандл маань ерөнхийдөө бол за сар эхлээд ерөнхийдөө нэлээд дээшээ ороод ирчихсэн. За эхний 7 хоног бол ерөнхийдөө бол ингээд өнгөрчихсөн байж байгаа. За үүнээс бол миний хувьд бол нэг доошоогоо орж ирж сар нэг доод сарын кандл маань доод зүгийг нэг гоё хийж өгөөд тэгээд үргэлжлээд ер нь нэг энэ 7 сартаа бол дээшээ жоох аптрендтэй байх болов гэсэн тиймэрхүү төлөвлөгөө бол байна. За мөн долларын одоо ерөнхийдөө энэ том цагийн уналтын шинжилгээтэй холбоотойгоор алт бол энэ оны ерөнхийдөө сүүлээс унж эхлэх болоо да гэсэн ерөнхийдөө таамаглал бол байна. За тэгээд ерөнхийдөө дайны байр байдал тарифууд те энэ бүх зүйл ерөнхийдөө нэг чигдэх хугацаа хэрэгтэй. Тэр хүртэл ер нь бол би алтыг бол жоохон автренд тал руугаа ер нь бол хараад байгаа. За нөгөө талаас мэдээж ямар ч арга барил ашигладаг байсан доовын онол гэдэг зүйлийг бол хүн болго мэддэг байх хэрэгтэй. За тэгэхээр үүндээс доовоо хэдүүлээ ажиллах юм бол за сүүлд тогтсон орой байж хаад за ерөнхий энд бол нэлээд том цагийн бүтцийг бол эвдэж бол өгсөн байгаа. Тийм бүтцийн өөрчлөлтийг бол бидэрт үзүүлсэн байгаа. За өмнө яагаад энэ ёроолыг авч байгаа гэхээр бид нар бол мэдж байгаа тийм энд ерөнхийдөө хай тогтоод унаад энд өсөн хайрлоог эвдэд өгсөн байж байгаа. За тэгэхээр ерөнхийдөө бол цагаа дотор нь дахиад доовоо задлаад арах юм бол тийм за энд ерөнхийдөө бүтц эвдэж өгөөд энд орой тогтож өгөөд тийм за дараа нь энд хамгийн сүүлийн breakup structure хөдөлгөөнийг бол хийж үзүүлсэн байж байгаа тийм. За үүний дараа ерөнхийдөө энд тогтсон оройг болол бүтцийн эвдэрлийг бол хийж үзүүлсэнтэй change of character гэж ярьдаг тийм. За үүнийг эвдсэн байгаа да. Ерөнхийдөө бол нэг авчрын зүй эргэж юм шүү гэдэг зүйл гарч ирж байгаа. Нөгөө талаас одоо бүр том цагийн хөдөлгөөнд харах юм бол үндсэн яг авчрын нэг импульс хөдөлгөөн бол энд бол байж байгаа. За ерөнхийдөө буцаад ороод ирсэн буюу за энэ хөдөлгөөнийг татаад үзэх юм бол за одоо ерөнхийдөө 50%-аас доош ороод ирсэн байж байгаа. Орж ирчээд ерөнхийдөө буцаад бүс ус төдийлөн гоё тогтож чадаагүй буцаад өссөн байна. Тэгэхээр ерөнхийдөө бол энэ сүүл тогтсон одоо ханшийн бүс гэж байгаа тийм. Энэ бүсийн ерөнхийдөө үндсэн ханш буюу 3285 гэдэг ханш болвол маш хүчтэй спортыг бол биднэрт үзүүлнэ. Өмнө нэг удаа сэтлэх гээд ерөнхийдөө fake out маягийн зүйл хийгээд буцаад өссөн байгаа. За энэ чинь ерөнхийдөө хоёр дахь болов шалгаад өсч чинь гэсэн. За маш хүчтэй спорт болж байгаа цэг энэ хоёр дээр буюу 3250 буюу одоо манайхны ярилцдаг psychological level гэж байгаа тийм. Манай community гэх юм бол үнийг маш сайн мэднэ. 3250 гэдэг ханшаас ерөнхийдөө rejection аваад бол явсан байгаа. За тэгэхээр үүний үр дүнд яг уу миний шинжилгээ за жоохон нарийн гаргах юм бол ер нь бол за энд бүтцийн эвдэрлийг бол биднэрт хийж үзсэн. Үүнээс цаашаага ханшийн бүс ер нь хаашаа шилжих вэ гэдэг зүйл гарч ирнэ те. За тэгвэл миний хувьд бол уналтын хөдөлгөөн бол арай дуусаагүй гэж бол үзэж байгаа. За ер нь бол ханшийн одоо бүсийн шилжүүлэх хөдөлгөөн бол явсан. Энд байгаа бүсийг бол шилжүүлсэн байгаа. За энэ бүсийн хөдөлгөөн бол арай гүйц дуусаагүй байгаа гэж би үзэж байгаа. За ер нь бол дахиад нэг доошоо уналт бол орж ирэх баг. За хаашаа хаа хүртэл ерөөхдөө орж ирэх юм бэ гэхэд тэгэхээр за ер нь бол миний таамаглаж байгаагаар бол мөн бидний ашигладаг арга барил дээр давхцаад энэ бүс буюу өмнөхийн доор байсан бүсийн орой бас давхцаж өгч байгаа. За мөн дээрээс нь за бидний бас баталгаа авч шилдэг Fibonacci төлөв бас байж байгаа. За ерөөхдөө 61.8 гэдэг ханшийн бүсдэр Fibonacci бүсдэр бас таарч өгч байгаа. За тэгэхээр миний хувьд бол энэчээс бол ийм төлөвлөгөө бол байгаад байгаа. За өмнөх ханшийн бүсийг бол ерөөхдөө шалгачихсан байна да. За тэгвэл ерөөхдөө pullback-ийн загварын одоо загварын хөдөлгөөн бол арай дуусаагүй юм шиг санагдаад надад нэг өсөлт орж ич магадгүй
гэсэн хардлага бас байна. За эсвэл энэ ч ерөнхийдөө бол нэг шууд бас доошоо чиглэлийн хөдөлгөөн ороод ирэх үүсэхгүй. Нөгөө талаасаа нэг ийм хөдөлгөөн ороод ирэх болоод нэг бол нэг өсөж орж ирээд энэ оройг ерөнхийд нэг авчаад унах боломжтой байдаг. За ер нь бол эх 7 хоногийн хөдөлгөөн бол нэг иймэрхүү хөдөлгөөн байх болов. Эх 7 хоног бол нэг жоохон уналттай тал руугаа байна уу? Эсвэл ерөнхий доод зүгээ хийж өгчөөд дээш өргөжлөд өсөх үү гэдэгтэй байгаад. За гэхдээ ер нь бол энэ хоорондын хөдөлгөөн бол нэг удаан бол явахгүй. Ер нь бол 2-3 өдөртөө бол явчихна. Тэгээд үндсэн хөдөлгөөн рүү ороод ирэх байх гэсэн таамаг бол байна. За тэгээд 7 сарын 15-нд CPI мэдээ байж байгаа. За энэ CPI мэдээ ерөнхийдөө бол яаж гарахаас хамаарат ойрын нэг хэдэн сарын чиглэл бол ер нь тодорхой болчих واخ гэж бодож байгаа. За тэгэхээр алтны хувьд бол эх 7 хоног ерөнхийдөө бол ийм хоёр төрөл рүүгээ байна. За доошоо бол нэг орж ирэх бах. За ханшийн бүс мэдээж энд яаж тогтож байгаагаас хамаарат энэчнээс үргэлжлээд өсөх үү эсвэл уналт ор дахиад доошоо явах уу гэдэг зүйл ерөнхийдөө бол тодорхой болж ирнэ. За магадгүй ийшээ хүрэхгүй гэж магадгүй. За гэхдээ миний хувьд бол аль болох энэ зон руу оруулж ирчиж ерөнхийдөө buy entry нэг тал руугаа байна гэсэн. За мэдээж энэ зонд ирэхэд нь шууд бас баятахгүй. Тухайн үед нь шинжилгээг хийгээд баталгаанууд аваад за окей энэ чинь ер нь өсөлт орж ирэх юм байна гэдэг зүйл гарч ирэх юм бол за би бол ер нь all time high хүртлээ ер нь барих хүсэл сонирхол бол байгаа. За ер нь нэг иймэрхүү entry нэгээд ер нь all time high руугаа ер нь бол нэг явнаа гэсэн төлөвлөгөөтэй байж байгаа алтны хувьд бол. За мэдээж эрх нэгдэх болон хоёр дахь хөдөлгөөнд үндэслээд энэ дунд бас нэг short entry төлөвлөгөө бас гаргана. За алтны хувьд бол ерөнхийдөө бол иймэрхүү таамаг шинжилгээтэй байна. За pound-ийн. За pound-ийн хувьд бол их гоё бүтцээ хадгалж цэвэрхэн явдаг. Арилцаад бас тухтай байдаг тий. Огцон хөдөлгөөнүүд гэхээс илүү ер нь айгүй их тийм ойлгомжтой хөдөлгөөнүүдийг бол ер нь бол хийж өгдөг тий. За pound-ийн хувьд гэх юм бол за сүүлд ерөнхийдөө бол энд байгаа бүсийг дээшээ орж ирж бүс тогтож үзүүлээд за дараа нь бол доошоо бүс бол шилжээд бол үлдсэн байж байгаа. За үүнд бол ерөнхийдөө өмнөхийн оройгоо бол авсан. За энэ ёроолтыг хүртэл ерөнхийдөө нэлээд үнцгий шалгаж орж ирсэн. Гэхдээ эвдэж чадаагүй. Ер нь бол нэг аптрend нь бол явж байгаа. За гэхдээ энэс үргэлжлээд өсөختөр бол надад бол нэг юу бол таамаглал бол нэг байхгүй одоо. Би бол одоо нэг өсвөл нэг 200 гэдэг үнийн түвшнийг нэг шалгаж орж ирээд тэгээ ер нь нэг доошоогоо нэг гоё шилжилт, ханшийн шилжилт, бүсийн шилжилт орж ирэх юм бол ер нь нэг доошоогоо харах төлөвлөгөөтэй байгаа. За хаа хүртэл харах вэ гэхээр өмнөх одоо дунд цагийн энд байсан тогтсон бүс буюу энэ бүс хүртэл ер нь бол харах төлөвлөгөө байгаа гэсэн. Тэр ер нь бол нэг pound-ийн төлөвлөгөө чиглэл бол иймэрхүү байх болов гэж бодож байна. За ер нь бол нэг иймэрхүү. Одоо бол нэг өсөлт бол ер нь жоохон ханж байгаа гэж үзэж байгаа. За мөн дээрээс нь биднэрт ямар баталгааг өгсөн бэ гэхээр ханшийн бүс ерөнхийдөө тодорхой хэмжээнд бас нэлээд хөөрхөн рейнж тогтдог. Тэнгүүд энд бол ерөнхийдөө тогтчоо шууд буцаад бол бүс доошоо шууд унсан байгаа. Тэгэхээр ерөнхийдөө энэ дээр бол нэлээд хүчтэй ордеруудыг ерөнхийдөө бол аваад маш богино хугацаанд шууд унсан гэж хэлж болохоор. За мөн дээрээс нь үүнийгээ буцаад 3 шалгаад байж байгаа. За ер нь бол ханшийн бүс одоо энд тогтсон байгаа бүс ер нь бол доошоогоо шилжихэд ер нь бол магадлал маш өндөр байгаа гэж үзэж байгаа. За биткойн. За биткойныг бол угаасаа ярьжсэн. Энэ доор байж хат л ер нь за одоо ер нь all time high руугаа дахиад явна гэдэг таамаглалыг бол бид нар гаргасан. За түүний даваа сэдвэд оролддог хийсэн байна. За одоогоор харах юм бол ханшийн ерөнхийдөө энд байсан бүс за нэлээд хэдэн дамжлагтайгаар шилжээд одоо энэ дээр ирчихсэн бол байж байгаа. За ханшийн бүс одоо энд бол ерөнхийдөө ирчихсэн. За мөн дээрээс нь бид нэр дунд цаг дээр бидэрт юу үзүүлсэн бэ гэхээр за ерөнхийдөө доошоо
бүтцийг бол хадгалаад бол явж байгаа. Энэ оройг ерөөхдөө одоо нэг шалгаад ороод ирчихсэн. За энэчээс ерөөхдөө нэг унсан байгаа. За одоо ерөөхдөө доороос нэг дахиад нэг доошоогоо хөдөлгөөн бол биткойн дээр бол гарна гэж бол таамаглаж байгаа. За тэр маань ерөөхдөө бол энэ ёрооллоо бол нэг хэвдэж өгөхгүйгээр. За ер нь нэг өмнөх энэ бүстэйгээ холбоотойгоор ер нь нэг иймэрхүү хөдөлгөөн орж ирээд буюу за одоо энд бол бүтцийн хэвтрлийг бол бид нарт үзүүлсэн харагч чинь тийм. За тэгэхээр ерөнхийдөө бол энэ бүсээс буцаад дахиад all time high шинжилээд явах болов уу гэсэн одоо ер нь бол таамаглалтай байж байгаа. За биткойны ханш ерөнхийдөө том цагаар харах юм бол дахиад хэд хүрэх боломжтой юм бэ гэд тооцвол за өмнөх ерөнхийдөө бол энд байсан бүс байж байгаа. За ер нь бол том цагаар наах юм бол иймэрхүү хэмжээний бүс шилжээд тэгэхээр ерөнхийдөө нэг иймэрхүү бүс дээшээ дахиж шилжинэ гэж тооцох юм бол урт хугацаанд ерөнхийдөө бол 134 мянга буюу одоо 130 мянга ерөнхийдөө хүрэх маш өндөр магадaltaй байгаа гэж үзэж байгаа биткойн. За мөн Trump-ийн хийж байгаа үйл ажиллагаатай холбоотойгоор ерөнхийдөө бол крипто валютууд бол маш өндөр хэмжээний хөдөлгөөн өсөлт бас жоохон итгэл талаасаа ерөнхийдөө бол крипто валют бол айгу юу яаж байгаа даваа талтай харилцаалах бас тохиромжтой юм шиг байгаа. За гэхдээ ерөнхийдөө бол нэг юм asset болж байгаа тийм нэлийн үнцийг хөрж байгаа тиймэрхүү крипто ерөнхийдөө сонгож арилжах нь бол зүгээр баг тийм. Бусад энгийн жижиг одоо meme coin гэж ярьдаг тийм. Тэднэрч юм уу тэднэр дээр бол нэг ярилцаа ярихыг бол би нэг зөвлөхгүй. Тэднэр дээр ерөнхийдөө бол бага ханшин дээр нь яг нь spike үүсч магадгүй гэж үзэх юм бол тэр бага дүнгээр худалдаж авах нь зүгээр баг. Бусдаар бол тэднэр дээр арилжаа хийхийг бол би нэг бол зөвлөхгүй. За мөн Ethereum бол бас нэлийн хүлээлттэй байгаа шүү лээ. За гэхдээ би бол Bitcoin дээр арилждаг. Ethereum дээр бол нэг арилжаа хийдэг ба үндсэн чиглэлийн хөдөлгөөн адилхан гэж үздэг учраас. Тэгэхээр биткойны хувьд бол дахиад нэг уналтаас гоё ёроол бариад авах юм бол 130 мянга хүртэл ерөнхийдөө өсөлтийг гоё авах боломжтой гэж бол үзээд байгаа. Ер нь бол тэгэхээр нэг 106,500 гэдэг ханш байна. За энэ ханшаас ерөнхийдөө харж агаад бүс тогтоод бага цаг тэр ерөнхийдөө бүс шилжээд баталгаа өгөх юм бол ер нь бол дээшээ нэг хөргөн свинг арилжаа энэ 7 сар 8 сартаа ч юм уу хийх төлөвлөгөөтэй байгаа биткойны хувьд бол. За Nasdaq бол Nasdaq-ийн хувьд бол манай community бол маш гоё явж байгаа. За мөн дээрээс нь энэ ёроолоос бол өснөө гэдэг зүйлийг шинжилгээг бол мөн жоохот нь гаргасан, шинжилгээний дагуу байсан. За мөн bootcamp-ийн үеэр бас мөн бид нар бас гоё ёроолыг энэ ёроолоос ерөөхдөө авч энд гарсан байгаа. За одоо ч гэсэн ерөөхдөө бол юу байж байгаа? Мөн ялгаагүй. За ханшийн бүс бол энэ бүсээс ерөөхдөө шилжээд энд бол тогтчихсон байж байгаа. За мөн өмнөх all time high цэгийг ерөөхдөө шалгаад спорт аваад бол байж байгаа. За тэгэхээр мэдээний нөлөөтэй өсөлт бас орж ирсэн. За үүний дараа ерөөхдөө тэр өсөлтийг бүтэн нөхөөд ороод ирсэн байгаа. За ер нь бол би бол энэ бүтцээ ер нь бол бараг хадгалаад явчих бах. За эсвэл нэг сэтэлж орж ирээд тэ жоохон liquidity хамах байдалтай энэ цэгээс үү энийг эвдээд энэ аваас үсгүү те эсвэл ерөөхдөө энэ чээс баг нэг эвдэхгүй үсгүү гэдэг зүйл байж байгаа. За энэ бол эх 7 хоногийн нэгдэх 2 дахь хөдөлгөөнөөс ерөөхдөө бол тодорхой болчихно. За үргэлжлээд бол Nasdaq-ийн хувьд бол all time high дахиад шинжлээд ер нь бол нэлээд өсөх хандлагатай гэж бол үзэж байгаа. Nasdaq дээр бол. За тэгэхээр ерөөхдөө бол манай community-ийн зүгээс 7 хоног болгон хийдэг market review маань өнөөдрөөс эхлээд YouTube дээр аль биесээр 7 хоног болгон бүтэн сайн өдөр байрших болсон байгаа. За та бүхнийг уриалгаад манай community-д нэгдээсэй гэж хүсэж байна. За ерөөхдөө олон нийтэд нээлттэйгээр үйл ажиллагаа явуулна. Сүүлийн 7 сарын хийсэн бүх зүйлс ерөөхдөө хадгалаастай. Бид нар ерөөхдөө бол хоорондоо нээлттэй чөлөөтэй санал бодлоо хуваалцаад арилжаа хийгээд явдаг. Ганцаараа энэ зүйлийг хийдэг бол хэцүү. Хамт олон биднэрт хэрэгтэй. Ямар хамт олон бай гэвэл хөгжихийг хүсдэг, ашигтай харилцаачин болохыг хичээдэг.
сонирхол нэгтний хамт олон биднэрт чухал. Тэгэхээр ерөнхийдөө тэр хамт олоныг бүрдүүлэхийн тулд манай community-ийн зүгээс хичээж байгаа. За тэгэхээр манай community-д нэгдэх шаардлага бол маш энгийн. Ямар нэгэн төлбөр байхгүй. Та бүхэн манай линкээр Vantage дээр бүртгэлээ үүсгээд өөрийнхөө дансыг $100 чэнгэлсэн байхад ерөөхдөө манай community-д нэгдэх бүрэн боломжтой байгаа шүү. Тухайн $100 дансаараа та бүхэн маань өөрсдөө арилж хийгээд ашигаагаа татаад аваад явж болно. За мөн манай IP-д нэгдэхийн давуу тал нь юу юм бэ гэхээр Vantage-с биднэрт санд болгох мөн бидний одоо гаргаж өгөхийг одоо санал тавьсан тэр урамшууллуудыг биднэрт бол цаг алдалгүй маш нээлттэйгээр урамшууллыг санд болгодог байгаа. За community гэснээс хойш гурамчуудаа депозит 100% бонусыг авсан байна. Тухайн бонус нь ерөөхдөө арилжаа хийж болдог. Зэнэгсэн дүнгээ алдсан ч гэсэндээ кредитээр арилжаагээд ашиг хийх юм бол татаж болдог. Маш давуу талтай бонус хийж байгаа. Гэх мэтчлэн ерөөхдөө маш олон гой юмнуудыг бол зарладаг. За тэгээд бичлэгэн доор ерөөхдөө хэрхэн бүртгүүлэх Telegram линк заагруудыг ерөөхдөө бүгдийг нь оруулчихна. Та бүхэн ерөөхдөө групптэй нэгдээд мэдээллүүдийг цаг алдалгүй аваасаа гэж хүсэж байна. За тэгээд манай community-д та бүхнийг нэгтгэхийг урьж байна. За маркет өвөрмийн маань таалагдсан байх гэж найдаж байна. За илүү олон бичлэгүүд болон 7 хоног болгоны өвөрүүдийг цаг алдахгүй үзхийг хүсвэл YouTube дээр subscribe дараарай. Бүгднийх нь эх 7 хоногийн арилжаанд нь амжилт хүсье.